Бол ганган байгаа. За давхар хамаа дамжаа мордсон. Нүүрний урдуур авдаггүй юм байна да, сөрөг тахимдаад ард нь гарсан. За тогоолцоо. Энийг л хэлээд байсан шүү дээ үзэгчид ээ. Аварга ирээд Батзуур үнэн зэрэг тарцгаа хаягаар эхний дориг тавлаа, давхар хамаад мордсон. Дамжаа цацах гэсэн нүүрний урдуур авч дагуулж ширвээд тахимдаад дамжиж ард нь гарч алсан шүдэг. За улсын зан Бат-Өлзийн улсын өсгөдөр начин Түмэн Дэмбэрэл хоёрын барилдаа. Барьцан түрээгүй гарын үзүүр дээр зөрөө дардсан хоёр бүх. За баруун онгодтой алсын шуудгийн барьц авч цацаад Увс аймгийн үндсэн барилдаан гардаг хоёр том барьцан дээр л тогтоод гараад ирлээ. Түмэн Дэмбэрэл давуулж хутгасан. За ер нь нэг шийдсэн хувилбар явж үзээд барьцны хувьд давуу тал алдсан. За араар нас чинь мордоод Ховд аймгийн Зэрэг сум яриад хамаг Монгол багийн бүх улсын зам Бат-Өлзий урагшаа дайраад хөөсөн хангай аварга мордсон. Ховд Хангай аймгийн Арслан цагаан бандаар нэгдүгээр. За ийм л элдэвтэй одоо хүнтэй их дасаж барилддаг тэвчээр зориг авьяастай бөхтөө Увс аймгийн Түргэн сумын харьяат хамаг Монгол багийн бүх аймгийн Арслан Ганжирын цог Гончигсүрэн гэсэн сонирхолтой одоо бас гоё дуэл болно. За ер нь барилдаанч тэгээд ер нь таамаг ёсоор л одоо боллоо. Увс аймгийн Ховд сумын харьяат хамаг Монгол багийн бүх улсын Өсгөдөр начин Инксаруул Од группийн за Од групп багийн бүх улсын үнэн зориг тарцаг ган хоёгаар хоёрдугаар тойрогт авч 5-1 болоо салаа явсан. Харцаг начин хоёрын барилдааныг харцгаая. За энэ дээрээс бол за тохоос хүч баруун мордоод давсан юм байна. Элэг бүсний барьцан дээрээс. Нэр нь гойд байсан шүү дээ. За Түмэн Дэмбэрэл чинь зүүн гар шуудгийн барьцан дээр ядгаад авсан. За зүүн давхар өдөр болго за Батзуур хоёрын барилдаан зүүн давхар шуудгийн барьцтай юм байна. За тэр шуудган түрүүл бол Батзуурт аргагүй ашигтай барилдаан бол. Давхар шуудагны барьцан дээрээс толгоо зөрүүлж гардаггүй. За шахажтаад хутгаад буцсан хангай аварга толгоо зөрүүлээ шахаад татсан. За энэ гаргахгүй. Ард нь гарсан. Дараа төөсөн бүтэн иргэсэн. Барилдаач гэж хэл. Энэ тэр ийм болчхоод байдаг. За Ховд аймгийн Зэрэг сум яриад хамаг Монгол баг алсын. Нэг суувал тэгэл ер нь. За аваргын яг л үндсэн барьц. Барилдаан дундаас олж авдаг барьц шүү. За энэ хэлж дуусаагүй байхад ганцхан зөрүүл тахимдаал хавсрах юм уу? За гүү ээжээ. За алсан шудаг аваад түрдсэндээ зүгээр өмнө нь ямар хөл бусгаж татаатай. За тэгнэ. Өнөөдрийн хувьд бол гэж хэлсэн. Их саруул начин дээр таавар зөрсөн. За зүүн дээрээс уцаар оргон талаар зогсон. Мушгисан байран дээр нь за нэг иймэрхүү тооцоотой гарч ирсэн бай таарнаа. Увс аймгийн Ховд сумын харьяат Монгол улсын дархан аварга Намсаражин Батсуурь аймгийн начин Гончигсүрэн авч багийнхаа 9 дахь. Баруун дан шүүдгэний барьцтай Бат-Өлзий зайлгүйс дараа давхар болгоод гар гадуур гаргасан. Гавыг гарцсан. Зүүнд нь суусан холбоод авчихсан шүү. Тэрлэндээ. За дээшээгээ юу л болдоо шил үзэн дээр нь оноод дарцсан. Дэрлэх л байх энэ дээрээс за тэр дээрээ шуудагсан. Ховд аймгийн Булган сумын харьяат бүхэн жилүүд барилдааны олон улсын хэмжээний мастер бид бүхний ер нь босч ирч чадахгүй байдаг тийм ээ. Үзүүр түрүүний барилдаан. За энэ энийг л үст гарч ирсэн. Алсан шуудганд хүрсэн хутгадгийн болон өргөө гаргаад ирсэн. Тойрсон давхар болгосон, тогтсон. Энээс цааш боломж чинь ол. За дараа онгоцсон аваа явсан. Арангай аймгийн тариач сумын харьяат Алсын жим компани хамаг Монгол багийн бүх аймгийн арслан өнөр үеингийн Батзуур улсын өсгөтөр начин Түмэн Дэмбэрлийг гарынхаа үз саруул начин тэрэн дээр ер нь элэг бүсний барьц хурдан сэлгээд байна. Аа гойдоо татаа суулгацаа. Төв аймгийн өндөр ширээ сумын харьяат од группийн бүх улсын за өдөр болго за хүчтэй одоо өрсөлдөх хамаг Монгол багийн мэдрэмжтэй бүх. За дархан зүүн ташаа ямар байдгийг саруулсан. За тэр хэлээгүй хөл мэхний хувилбар ирнэ гэж. Яг л ингэх гэсэн. Хангай аваргын зогсолт бас их сонин байгаадсан. Увс аймгийн Ховд сумын харьяат Алсын жим компани хамаг Монгол багийн бүх улсын өсгөтөр начин саруул улсын аварга хангаагаар давлаа энэ. Зүүн мордод давсан. Барилдаж одоо сурах зав зай бас л байхгүй л байгаа л да. За энэ тэр. За харин босоод ирэхгүй, босоод ирэхгүй. За шилжчихсэн. Одоо юу л болдоо. Зөрөөд өхийлцөө. Өхийлцөө гаргаад ардсан.. Увс аймгийн Түргэн сумын харьяат аймгийн Арслан Ганжирын цог гэрэл аймгийн Начин Гончигсүрэнгээр давж 12-7 болголоо. За Увс аймгийн Монгол 13-5-аар ялалтын давуу гарч байна. За Гарангуутаа бат хоёрыг цог гэрэл давчлаа да. Дарханы бат хоёрыг. За Батзор аваргын удирдлаганд бас хамт цуг бэлтгэл сургалт хийж байсан ийм мөгчүүд. За нүд өмхийн зураг барилдаан болсон доо өрөө шууд. Дайрахтан дагуулan машигдсан юм байна. За тэр хүдэр. За ер нь шилдээд давуулах гээд хөл цөмөрсөн. Тэрэн дээр нь түлхээ суулгацсан юм байна. Аймгийн Арслан Батзор аймгийн Начин Гончигсүрэнгээр давлаа. 5 дугаар тойрогт 13-аар давах одоо ялалтын тооны. За харин. За Ховд аймгийн Буянт сумын харьяат Монгол Улсын аварга Оргихын хангай улсын зам Батэлзыг давлаа. Зүүн авирч уу? За энэ нөгөө хоёр багийн сүүлийн барилдаан. Хамаг Монгол од групп. За баруун давуулаад дайрсан дагуулж сэжээд Увс аймгийн Ховд сумын харьяат Алсын жим компани хамаг Монгол багийн бүх улсын өсгөд тэрний Чингис саруул аймгийн Арслан хангай Наранбаяраар давж 16-9-оор. За Итгэл төгс хамаг Монгол баг Алсын жим компани ялалт байгууллаа. Алсын жим компани хамаг Монгол баг олон групп компани олон групп багийг 16 9 хавьцаатай.